За эсэргүүцэд байсан гишүүдээ гараад явцсан. Би дэмжиж хэлэх гээд байгаа юм аа. Энэ уулын бидрийн энэ хуулийг бид нар уулын яг цаад одоо агуулга одоо ямар үзэл одоо баримтлал онл одоо дүнслэж ийм хууль гарах шаардлагатай байгаа юм гэхэр зэрэг. Одоо нэг эрдэмтэн Нобелийн шагналтай нэг Острум гэдэг эрдэмтэн эмэгтэй одоо баг анхны эдийн засгийн эдийн улс төрийн шинжилгээ ухааны эрдэмтэн байгаа. Энэ чинь энэ эмэгтэй ингээд энэ судлаад энэ одоо нөөц нийтийн өмчийг одоо үний өмнөх болголт нь юу байсан гэхээр зэрэг нийтийн эзэмшлийн энэ гамшиг гэдэг үг нэр тэмдэг гарцсан. За ийм нийтийн одоо ингээд манай бэлчээр шиг иймийг бол ингээд ашиглаад ингээд дуустдаг. Энийг бол одоо ерөөсөө эсвэл одоо хувьд шилжүүлэх ёстой. За эсвэл ерөөсөө тэр газрыг ашиглахыг хориглох гэдэг одоо энэ тусгай хамгаалалтын газар болгодог юм уу? Ийм арга хэмжээнүүд авч хэрэгжүүлэх ёстой. Гэт ийм үзэл дээдлээс нь л ер нь нэг хууль гаргаад ингээд босоогоор шийдчих ёстой, хориглох одоо тэр бэлчээрийг хамгаалах ийм жишээлбэл бэлчээр дээр ийм одоо арга хэмжээнд авах ёстой гэдэг ийм үзэл одоо онл яваад байсан бол энэ нэмэгтэй үзээд үгүй юм байна. Энэ нутгийн иргэд чинь өөрсдөө энэ нөөцөө ашиглахтаа маш ухаалаг дүрм журмыг одоо манайхаар бол ёс зүйн шил харилцаа одоо энэ тогтоочтдаг юм байна. Тэр нь өөрөө нь буцаад нөөцөө одоо зөв ашиглах ингээ одоо урт удаа хугацаанд энэ нөгөө доктортой ашиглах юм болцоо үүсгэждэг юм байна гэдэг. Одоо загас шид дээр жишээлбэл. Загас шид яадаг вэ гэхээр зэрэг бид нар далай шиг их юм байхгүй загас бол тойг томшгүй юм байдаг гэж бодож байдаг. Тийм биш юм байна. Тэр загас шид тэр ойрхон завэ хүрдэг ойрхон газар тавиад загасан доош байхгүй. Загасанд хинт хүрүүлж гарснаа хамгаалд дуусдаг. За краб гэдэг нэг юмыг одоо барьдаг хүмүүс бол тэгээд нэг юм доошоо хор тавьж байгаа давдаг. Бас тэр чинь төрүүлж тавьсан л дуусгачдаг байсныг. Очоод тэд нар дээр судалгаа хийгээд за тэгээд энэ Непалч хүлээ одоо газар тариалал эрхэлж байгаа жижиг ийм улсууд хүртэл усныхаа нөөцийг яаж ашиглаж байгаа гэсэн чинь тэр хүмүүс иргэд өөрөндөө ингээд хоордоо яг ашиглаж байгаа яг нутгийн иргэд байна. Одоо энэ дээр бол малчит байна өөрөөсөө ингээд цуглаад тэр хоорондоо одоо ингээд аль биесээр ингээд нэг ерөнхий ингээд нэг баг одоо тав ийм юу болох хүлээ энэ чинь өрхийн ийм холбоо үүсдэ тийм малчин үрхүүдийн юм нэгдсэн холбоо юм нэгдээд ажиллах юм болцоог нь олгоод өгөх юм бол энэ хэд өөрсдөө санаачлаг гаргаад за бидний мал бол ингээд одоо энэ жил бэлчээр ингэж ажиллавал ингэ гэх юм байна. Ийм учраас хүмүүсээ хоорд дөрмөө гэдэг нэг нэгэн дээр хяналт тавьдаг нь айгүй сайн. Жишээлбэл одоо энэ дээрээс одоо бид нар хууль гаргачих юм бол ямар цаа хууль гаргаад хэрэгжүүлэх хэцүү байхгүй. Тэр малчин чинь хэдэн малтай байгааг нь тоолж өдр болгон хянаж тэр нь ашиглах ёстой бэлчээрийн цаг удирдлагын хандлагыг ашиглаж байгаа юм хянах арга байдгүй. Тэгэхдээ энэ нутгийн хэрэгч өөрсдөө төрмөө гаргачихаараа өөрсдөө хяналтаа тавьж явждаг. Ийм үр ашигтай явдгийн байна гэдгийг энэ судлаад туршаад ингээд одоо нотлоод энэ дээр үндэслээд одоо энэ маш улс олон улс орн бол энэ нийтийн энэ хэрэгцээнд байдаг энэ одоо манай бэлчээр шиг энэ зүйлийг ашиглах таа энэ арга одоо хандлага дээр одоо бодлого гаргаж ажилтдаг юм байна. Тэгэхээр бидний энэ өнөөдрийн хууль бол яг энэ бодлого дээр үндэслэж нутгийнх нь малчин иргэд өөрсдөө тэр бэлчээрийн одоо менежментийг хийж ашиглах тэр одоо боломжийн нээж өгөөд гаргаж өгч байгаа л байхгүй. Тэрнээс бол одоо манай эсэргүүцэж байгаа гишүүд болохоор зөвхөн шууд одоо хатуу хууль гараад одоо дээрээс хуйлууд гаргаад ингээл шийдэл байх ёстой энэ дүн чигээр хатуу юм хараад байгаа зүйл заалтууд. Тэгэхдээ энэ бол яг энэ хуулийн зорилго нь л өөрөө тийм учраас бол яг юм байх ёстой. Малчтай ерөөсөө бид нар нийлээл нэгдээл одоо малчин өрхүүдийн холбоог байгуулаад бичээрээ одоо яаж ашиглах уу? Энэ жил алига нөөцөнд авах юм. Ийм бүх ажлуудаа хоорондоо шийдэж өвчдөг хоорондоо хамгийн гол нь хяналт гэдэг. Өнөөдөр бид нарт хамгийн гол одоо өнөөдөр төрийн үйл ажиллагаа одоо хууль гаргаад хууль хэрэгждэггүй нэг аюултай юм бид нар хуулийн хэрэгжилтэд хяналт төр тавьж чаддгүй хуулийг хэрэгжүүлдэггүй. Тэгэхээр энэ хууль бол ингээд энэ харах юм бол малчид өөрсдөө хянаад хэрэгжүүлээж явждаг учраас хамгийн үр дүнтэй байна л гэж байгаа юм. Тийм учраас бид нар энэ ажлын хэсгээ гаргаад энэ эсвгүүцэд байгаа гишүүддээ энийг нь ойлгуулад энэ одоо ардс намынхан маань шин соргог зах зээлийн одоо тэгэл бас арай төрийн захиргааны аргаар шийдлүүдийг л одоо хэрэглэх ёстой гэж яриад байдаг шээ. Тэгээ яг энэ аргыг хэрэгжилж байгаа энэ хандлага энэ бодлогын одоо үндэслэж энэ гаргаж ирж байгаа энэ хуулийн төсөл эсвэл зэрэг гэдэг нь буруу байна л гэж бодож байгаа юм. Тэгээ дэмжиж байна энэ үүднээс.